ингээд хоёр настай хүүхд төртөл кегэл асаал изүү хийдэг багс. За та хэд юу гэж бодож чинь тэрэн дээр 20 настай хүүхдийг яаж кегэл хэлэх вэ? За 10 настай хүүхдийг яаж кегэл хэлэх вэ? Кегэл гэдэг нь нөгөө арцыг харуул юм бол чинь шүү дээ. Гэтэл тэр 20 настай хүүхд төртөл өнөөдөр орондоо шийж болж юм ч юм уу те. Эсвэл шээсн гадагшлахгүй байж бас болж юм ч гэдэг юм уу те. Ингээд нөгөө бусад өвчлөл рүү орсон хүртэл асуудлууд их ирчихэж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ булчин одоо суллаад идэг олон улсын хэмжээнд одоо судлаад гарсан олон жилийн судалгаан дээр үндэслэн шалтгаанууд байгаа гэдэг. За тэгэхээр эмэгтэй хүнд бол үндсэн 4 шалтгаан. За эрэгтэй хүнд бол үндсэн 3 шалтгаан байдаг. Олон улсын хэмжээнд. За эмэгтэй хүнд бол хүүхэд тээх тэ наа 1-дүгээрт 2-дүгээр төтгөн хаталт тэ. За 3-дүгээрт хөвлийн тархалт. За 4-дүгээрт бид нар нөгөө хэвийн хэмжээнээс хэтэрхий их ханиад гэж үздэг байхгүй яа. Бид нар кеглийн дасгал гэхэр өтрийнээ булчингийн хэмжээг багасгадаг ч юм уу тий. Чангалдагч гэдэг юм уу ийм хязгаарлагдмал буруу ойлголттой яваад идэг. Кеглийн дасгал гэхэр яг нөгөө эмэгтэйчүүд илүүх мэдээд эрэгтэйчүүд ерөнхийдөө бол ихэнх хувь нь бараг 190% нь цасаг байдаг тий. За ер нь кеглийн дасгал яаж хийдэг вэ? Хийж үзчихсэн нь ер нь бүсгүйчүүд бол бас нилээ мэдээлэлтэй аваад идэг шүү дээ тий. Хөө кино үзчих тал доороо Тэгээ бас ингэж сонсож байсан юм байна. Нүг шээж яхта. Шээсээ тасалдаг. Шээсээ нүг таслах маягаар бас тэгэж тасгал хийж болдог гэж сонсож байсан. За, ер нь бол кеглийн тасгал гэдэг нь арцэг хөрөл юм чинь гэн тасгал. Өмдөг яснаас хойшоо ахар сүл рүү холбогдсон, тэ? Эхтэй хүнд ч байдаг, эмхтэй хүнд ч байдаг. Хевлийн үндэд байдаг арцэг хөрөлөн болчих гэсэн. Одоо ингэж бид нар чинь нүг аав ээжүүд юм чинь ерөөхдөө бол бидний аав ээжүүд бол энэ тал дээр тэ заяаг ингэдэг шүү. За, тэр чухал шүү өдр гэдгийг бол тэр болгоны хилээгүй. Одоо бол бид нар энэ бол зайшгүй ярихгүй бол зайшгүй хүүхдүүд анханасаа энэ ингээ зөв ойлголтыг анхны тэр ойлголтын зөв өгчих юм бол тэр судлах юм нь өөр ингээл зөв явчих болов уу гэж бодоод.